Бид хоног энж байна. Тэгээд та нарын баг хамгийн сайн мэддэг эшлэлээр би уншчих гэж бодсон. Хоёр эшлэл. Бурхан ертөнцийг үнэхээр хайрласан тул царан ганц хүүгээ өгсөн. Эсэр хүүд итгэж хинч мөхөхгүй харин мөнгө амтай болох юм. Би нэгэн үнийгтэй хамт зөвлөгөө өгч цаг өгчээсэн. Тэгээд яг үнэндээ тэр хүн миний араас биш, би түүний араас хүчлэлтэн л доо. Үнэхээр тусламж хэрэгтэй байсан, харамсалтай тусламж хэрэгтэй байгаа мэдэхгүй байсан. Эхний хүмүүс тусламж хэрэгтэй байгаа мэдэхгүй, утахгүй ангал байгаа, өвчин байгаа, уталт нүх байгаа гэдгийг мэдэхгүй. Тэд бол тэр харахгүй байгаа учраас харж байгаа хүмүүс нь хэлж олох гэж хичээдэг. Та ингэрээ, та амбараа, та зүв хоолоороо, эсвэл та библиэс амьшараа, та битгий хэрэлдээр хийж гэх юм уу? Зам зөвлөгөөнд өгдөгөл тамаас амьхаар ажилтэн. Тэгээд замдаа зам хүндгээр амлах шаардлагатай байдаг. Тэгээд амраараа гэрээрээс амрахгүй байж байгаад хүнд өвц өмөрч байна. Би тэгээд нэг хүн нэг удаа усанд ороод та хуршур байд идчихэд хэвчилсэн чинь хуршур нэг идсэн. Гэтэл таны эхлээд би усанд ороагүй гэж хэлсэн. Тэгээд усанд ороод унтараа гэж хэлсэн чинь ерөөсөө хүнд ороагүй байсан. Тэгээд яхад бодлого өвцөн. Эмч өгч таны үгэнд ордог гэж хэлсэн. Яасан бэ гэсэн чинь та бүр хуршур тавираа гэдсэн. Би хаан дээрээ хий хоо гэж юм ямар нэг юм хөдлөөд би ч өвхөн шахлаа байдим бэ тэрэнд чи итгэдэггүй байсан гэж хэлсэн. Тэгэхээр нэг үгийг сайн ойлгох хэрэгтэй. Дуулгартай байдмаар ч бол ариус өстөр хүнд хэлээд уцтаад хэлээд бүр тэгэрэг сануулж хэлсэн бол тэсэр байгаад бүр зүсэр байгаад гэдэг хүмүүс хүртэл байдаг. Тэгээд ихэнхдээ энэ ишлэлийг бурхан надад өөрт уншил сануулж хэлдэг. Замдаа ер нь л эндэрл нэгүсэн бэлэг аваастай болсоос хойш би хүний гэн нүглийн гэхээс илүү хүнийг хараад өвдөж нэгүүлж явдаг л та. Гэтэл үнэхээр заримдаа бидний гацдсан өөр хүнтэй явлагдсан үнэхээр л одоо хэцүү хэрэг хийсэн хүмүүс надад ирдэг л дээ. Тэгээд тэдгээр хүмүүсийг үгүй энэ хүн чинь итгэвч байж яагаад ингэж байгаа юм бэ гэж бүр бодмоор тийм хүмүүс байдаг. Тэгээд уурлаад би энэ хүнтэй чинь бараг ажилламаргүй байна гэж хэлэх үед ийзэн. Чи энэ хүний төлөө хүүхдээ өгөх юм уу гэсэн. Тэгээд би хизээж үгүй шүү. Ийм нүгэлтөө нэгтлээ хөөхтэй өгөхгүй гэж бодоод тэгээд эцний үгчлээд үхээр би энэ хүний төлөө царийн ган цайртай өгсөн гэж хэлдэг. Тэгээд тэр хүний үнцнийг би мэддэг. Үнэхээр зөрөөд, үнэхээр үгэнд ордгоо, дуулахгүй, маш их дуулахгүй итгэж нар байдаг. Аа тэгээд сүнслэг зүйлээ ерөөсөй ойлгодгүй, хатггүйгээсээ болоод цартгүйч хүмүүс бас байна. А мэдсээр бай зүрүүдэлдэг хүмүүс байна. Мэдсээр бай зүрүүдэлж байгаа хүмүүс ихэнхдээ л эзний одоо юу гэдэг замын чинь хэмүү авдаг. Тэгээд үнэхээр тэгж өвдөж байгаа хүмүүсийг харах хамсалтай байдаг л да. А зарим хүмүүс яг эзнээс ирэгүүл боловч гэсэн зөвшөөрсөн байдлаар тэр хүмүүс өвдөх бол байдаг. А энэ зүйлийг би залуу итгэж нарт би үнэхээр хэлмээргүй байна. Гэр зовж өвдөж шаналж байгаа ч юм уу дөнгөж хөлд орж байгаа хүмүүсийг эзэрч тэгдэггүй л дээ. Харин Христийг таньж мэддэг ухаантай, харин дуудлагын сосох чадвартай мөртлөө альбаар зүрүүдлээд эзэс холтон явж байгаа гүйж байгаа хүмүүстэй хамгаалж нэгүүлсэнтэй эзэн өөрлөгөө татах орлого хийдэг. Заримдаа хүчээр тэр хийдэг. Энэ бол бас бухны бас нэгүүлсэн нэг хэсэг. Энэ подкастыг олон хүн ойлгохгүй ч маадгүй. Энд бо юу ярина вэ? Зовлонч юм уу хичээсэн сэтгэж ирдэггүй гэж хэлчихэд одоо ягаад энийг ярина гэж хэлж маадгүй. Энэ бол маш онцгой тохиолдолд Библиэлд маш цөөхөн үнд болдог. Та нар санаж байгаа л явд. Паул гэх мэтчлэн. Үнэхээр читүр төрөлд дэлсэн боловч өнөхөр читүр тэнд очир хов зөөсөн боловч эзэн зөвшөөрдөг. Тэгээ зарим хүмүүс эзэн нэг яагаад зөвшөөрч байгаа юм бэ? Аав сайн гэсэн хаан нэг гэж уралж байгаа хүмүүсийг хүртэл харсан. Гэхдээ аав сайн учраас энэ бүгдийг зөвшөөрдөг. Энийг мэдхэд тань үнэхээр нэгүсэл хэрэгтэй. Нэгүслийг сайн ойлгож мдэггүй хүн үнийг ойлгоод, үнийг сонсоод ойлгохгүй л дээ. Тийм учраас
энэ подкастыг нэгүүлсээр түр сонсороо гэж бичлэгтээс явуулж байна. Зарим сонсогчдын нэгүүлсээр түргээрээ тэгээд заримдаа ярьж байгаа завлан эцэс байдаг. Үнхээр эцэс байдаг шүү. Тэр үед эцэл болмоор таараа.